Миний охин ч гадаадад удсан ч гэсэн өвөө эмээ ах эгчигээ танихгүй байж болохгүй шүү дээ. Санжаа өвөө Пагма эмээ хоёр нь байна. Очрох Дэлгэрмаан ах зэгч хоёр нь. Нөгөө инээдэг тулгаа ах нь сувдаа эгч нь байна. Удахгүй сар шинээр хэдүүл очиж золгоно. Энэ л Фрута Пагмэмэ. Энэ л ориглон очрах. Энэ л тэрэлж тулгаах. Энэ л сэлэн сувдаа эгч. Өөнөрөө сайн санжаав. Дээжийг дэлгэрмэ эгч тавлаа. Baby Shark-ыг өөртөө талан дээр тавлаа. Вау. Сайхан шинж. Сайхан сайхан шинж. Аа. Түн их хураа заяа л гэсэн юм чинь. Миний охин нэрээ хамаатнуудаа таньж гин үү? Манаха. Фрута Пагмэмэ. Тэрэлж тулгаах. Сэлэн сувдаа эгч. Дээд дэлгэрмэ эгч. Ориглон очрах. Аа, сайн санжаав. Үр хоочтой өвлөөлөн үлдээх бахархалт Монгол соёлоор гоёно. Апу компани.